Дээрхийн гэгээнтэн далайлам 1935 оны 7 сарын 6-ны өдөр Амдомужийн тагцэр химэх жижиг тосгонд ядуу айлын гэрт төрж. Түүнд Ламо Тондо хэмээн нэр өгсөн ба энэ нь тусыг бүтээгч охин тэнгэр гэсэн утгатай байж. Тагцэр тосгон бол уулын орой дээр орших жижиг ядуутар суурин бөгөөд уулын орой дээрээс доош өргөн хөндий цэлийн харагд. Олон жилийн турш энэ газар хинж суурин сууж газар тариалан эрхэлж байгаагүй ба зөвхөн нүүдэлчин ардууд л бэлчээр болон ашиглаж байж. Үүний шалтгаан нь энэ нутгийн цагуур урдчлан мэдхий аргагүй ширүүн байдагтай холбоотой. Дээрхийн гигантэн цөлөгдөх эрх чөлөө номондоо өөрийн бага насны тухай дурсахдаа намайг бага байх үед манай гэр бүлийнхэн энэ ширүүн газарт амьзуухгүй зориглосон 20 зэрэг хүмүүсийн нэг байсан юм да гэж бичжээ. Далай ламын эцэг их Арвай Гуралжин бодоо төмс тарж амьдардаг игэл тариачин хүмүүс байв. Түүний эцэг Дундхан Уруутай хурц цааштай хүн байв. Дээрхийн гигантэн би нэг удаа түүнийг сахлах жоохон уг зарснаас болж маш ширүүн шийтгүүлж билээ гэж дурссан байдаг. Гэвч тэр сайн хүн байсан бөгөөд хэндэж хизээч муу санаа хадгалж яваагүй. Дээрхийн гигантэн ээжийнхээ тухай хизээ нэгэн цагт уулзаж байсан хүмүүсийн дотор хамгийн сайн хүн байсан гэж дурсдаг. Түүний ээж нийт 16 хүүхэд төрүүлснээс зөвхөн 7 хүүхэд амьд үлджээ. Дээрхийн гигантний хоёр ихч дөрвөн ах нь нийлх насны хэцүү үеийг даван үлдсэн. Хамгийн том ихч Цэрэнд бол маань түүнээс 18 насаар ихч байсан. Ихч маань ээжид гэр орон аж ахуй тусалж бас төрөхтөн тусалдаг байсан. Намайг төрсний дараа ихч минь намаа гар дээр өргөн аваад миний нэг нүдний зөвх нээгдэг байгаг үзэн эрхийн хуруугаараа нүдний зөвхийг шууд хүчээр нээж онголгосон бөгөөд аз болоход сүйд ямар ч муур дагуургүй өнгөрсөн юм гэж. Түүний хамгийн том ах нь тагцэр Рэмбүчигийн хойд дүрээр тодорсон ба удаах ах нь лувсан самд. Хамгийн багдуу данзан чойжил мөн Ари Рэмбүчигийн хойд дүрээр тодорсон байдаг. Намайг онцгой хүүхэд байж болох юм гэсэн бодол хиний санаанд төрөөгүй нь мэдээж хэрэг. Нэг айлд нэгээс илүү хувилгаа төрсөн гэдэгт итгэхэд их хэцүү. Мөн намайг далаа ламын хойд дүрээр тодруулна гэж миний аав ээж хоёр төсөөлөгчгүй байсан юм да гэж Дэрхийн гигантэн дурсжээ. Мөн надад хоошид намайг юу хүлээж байгаа бол гэх ямар нэгэн онцгой зүн суурь төрдөггүй бөгөөд миний урдын дурсамжууд ч маш энгийн байдаг. Жишээлбэл би зодолтож байгаа хүүхдүүдийн дийлэгдэж буй хүчмөн хүүхдүүдийн талд ордог байсан. Ээж хамт тахианы чингэлэгт өндөх түүхээр ороод тэнд хоцрон гүлдэж байснаа санаг. Тахианы үүрэн сууж эм тахиаг дуурайан дуурах явдал надад их таалагддаг байсныг санаж байна. Миний бас нэг дуртай зүйл бол бага багтай цүнхэнд хувцас цуглуулан чихэд алс хол аялд явах гэж байгаа мэд за би лас орно за лас орно гэж үгэлдэг байв. Хожим энхүү баримтын талаар бас ширээний толгойд сулгаж байхыг үргэлж шаарддаг байсан зэрэг үйл явдлыг ирээдүйд агуу их үйл хэрэг үтээх тухай өөрөө мэдж байгааг нь зүн бэлэг гэж ярилцгаах болсон юм. Дээрхийн гигантэн далайлам бол өмнөх 13 далайламуудын үе дараалсан хойдөр бөгөөд түүнийг цагаан бадамлынхоо барьсан инэрэнгүй бодистой жанрасгийн дүр гэж үздэг. Үнэн хэрэгтээ Дээрхийн гигантэн далайлам нь бурхан багш Буддагийн үед амьдарч байсан Бярман хүүгээс эхэлсэн жанрасаг бурханы 74-р дүр юм. Гэвч 56 настай байхдаа өөрийн одоогийн амьдралын туршлага мөн буддын шашинтны итгэл үнэмшлийн хувьд ч урдын 13 далайлам нар болон жанрасаг бурхантай мөн бурхан багш шагж төвтэй оюун билгийн гүн холбоотой болох баримтыг төвөггүй хүлэн зөвшөрдөг гэж далайлам байлтгажээ. Түүнийг дөнгөж 3 нас хүрэх үед 13 дугаар далайламын хойд дүрийг ирж олох хайгуулын багийг төвдийн засгийн газраас томилсон ба тэд хідэн онцгой шинж тэмдгийг дагаж гүм бүм хийдэд хүрэлцэн. Энэ шинж тэмдгийн нэг нь 1933 онд 53 настай байхдаа жанчалсан 13 дугаар далайлам төвдөн жамцсан замдан шуулсан лагшин байла. Тэрхүү замдан шуулсан суугаа лагшны толгой өмнө зүгээс зүүн хойш иргэн харсан нь нэгэн шинж тэмдэг болсон юм. Үүний дараа тун удалгүй засаг баригч ахлах лам нэгэн шинж тэмдгийг үзжээ. Төвдийн зүүн талд орших ариун лам ол хацаа нурын усанд А, Га, Ма гэсэн 3 үсэг маш тодорхой урган гарч үзэгдсэн. Дараа нь алтан оюун мэт өвөртэй 3 давхар өндөр дугны дүрс хүүн гарч түүнээс аслан гарах зам уулын зүг чиглэсэн байсан. Эцэст нь тэрээр нэг атхад хачин усны гоожуртай жижиг байшин үзсэн байна. Тэрээр А үсэг Амдо мужиг зааж байна хэмээн итгэж хайгуулын гол багийг тийш илгээсэн байна. Хайгуулын баг гүмбөмд хөрмөгц зүг замаар явсан гэдэгт бүрэн итгэлтэй болов. Хэрвээ А үсэг Амдог зааж байгаа бол Га үсэг гүмбөм мэдэг заасан нь үнэн гэж хэлсэн. Учир нь гүмбөм хийд 3 давхар алтан мөн оюун мэт ногоонгийн дээвртэй.
Ингээд өнөөх уул хийгээд итгээд хачин гоожуртай байшин л олох үлдээд байна. Ойр орчмын тасгадуудад тийм байшин хайж эхлэв. Хайгуулын баг ирж хайсаар дээрхийн гинэнтний эцэгхийн арц модны мөчрөөр усны гоожур хийсэн дээвэртэй байшин голмогцоо шин далайлам тун холгүй байгаа юм байна гэдгийг ойлгоцгоо. Гэвч тэд хүрлцэн ирсэн зорилгоо хэлэлгүй зөвхөн нэг шин хонолохыг гуйсан байна. Ахлах лам Кевцан Римбучи зарлах хүмүүд хормог дүр гарган гэрт оройжин хүүхдтэй тоглон түүний хойноос ажигласаар цагийг өнгөрөөж. Хүүхэд түүнийг таниад Серагийн лам Серагийн лам гэж хашгирсан гин. Сера бол Кевцан Римбучигийн өөрийн хийд юм. Маргааш өдрөн тэд явцгаач хэдэн өдрийн дараа албы ёсны төлөөлөгчийн зэрэгтээ буцсан ирсэн байна. Энэ удаад тэд 13 дугаар далайламын хэрэглэж байсан эдэмс болон өөр бас бас хэд зүйлсийг авчирв. Тухай бүрт балжирхүү 13 дугаар далайламын эд зүйлийг зөв тодорхойлон энэ миний юм гэж хэлж байлаа. Энэхүү сорилт нь хайгуулын багийнх нэг далайламын шин дүр байна гэдэгт итгэхэд өргөсөн байна. Удалгүй тактер тосхны балжирхүүг шин далайламаар тодруулсан. Эхлээд лама дондуу хүүг гүмбүм хидэд авчирсан байна. Энэ үеэс л миний амьдралын жоохон аз жаргалгүй ихэлсэн юм гэж далайлам ээж аваасаа салсан ба танихгүй газар ирснээгээ санан дурсан битсэн байдаг. Гэвч хидийн амьдралд хурдан дасах хоёр нөхцөл байсны нэгдүгээрх нь түүний ах лувсан самдан тэр хидэд шавлан сууж байв. Сэтгэл тайдгуурлах удаах зүйл бол түүний өндөр настай багш байсан бөгөөд өөрийн балчар шавыг жанжиндаа ороон өвөр дээрээ байнга авдаг байж. Хэсэг хугацаа өнгөрсний дараа лама дүндөв ээж автгаа дахин уулзаж тэдэнтэй хамт лас орох ёстой байлаа. Гэвч энэхүү үйл явдал бүтэн хагас жилийн дараа болсон юм. Учир нь орон нутгийн ислам шашинд хятад дарга Ма Буфэнгийгч хувилгаан хүүд лас орох зөвшөөрөл өгөлгүй өндөр татвар нэгж байна. Дөнгөжил 1939 оны зун Лама Дундуу түүний аав ээж ах лувсан самдан хайгуулын багийн хэсэг гишүүд болон бусад мөргөлчдийн хамтаар лас хот руу аялалд хөдөлжээ. Лас орох аян зам 3 сарын хугацаанд үргэлжлэв. Нүдэн дарагдах эргэн тойрны юм бүхэн маш их гайхал төрүүлж байснаас өөр зүйлийг би сандаггүй. Хөндий талд бэлчих зэрлэг сарлгууд жижиг жижиг сүргээр явах зэрлэг илчг. Энд тэнд цөөн тоогоор үзэгдэх бүхэн маш хурдан хөнгөн дахин өнгөрөн. Мөн надад хаяа нэг таралцсан гоглон ашгарах галуу шувууны сүрэг таалагдж байсан гэж дээрхийн гигантын дурсан бичжээ. Түүнийг дээд альпан тушаалтнараас бүрдсэн засгийн газрын төлөөлөгчд хүлээн авч хотын хаалганаас 2 бэрийн зайтай орших Догутан гэдэг газар уран залж авчирсан. Маргааш өдрөн түүнийг төвдийн арт түмний шашин оюун санааны удирдгчид өргөмжилсэн баяр ёслол болов. Дараа нь түүнийг ах лувсан самдынгийн хамт ласын баруун зүгт орших дээрхийн гигантны зуны ордонд залжээ. 1940 оны өвөл Лама Дондвыг Ботоло ордонд уран залж төвдийн оюун санааны удирдгч мөн хэмээн албан ёсоор өргөмжилсэн байна. Үүний дараа удалгүй олон төлөөн зөвшөөрөгдсөн далайлам Жокан сүмд морилж сахил хүртэн дайх үргэх ёслолыг гүйцэтгэсэн. Энэ мөчөөс эхлэн тэр толгой халдсан хөрөн улаан лам хувцас байнга өмсөх ёстой болов. Эртний боломжлын дагуу дээрхийн гигантэнд өөрийнх нь Лама Дондуу нэрийг сольж Жамбал Агван Ловсон Ешэ Данзан Жамс нэрийг сойрхожээ. Ингээд түүний номд суралцах үе эхлэв. Сургалтын төлөвлөгөө нь бусад лам хуургуудын адил учир шалтгааны ухаан, төвдийн соёл ба урлаг судлал, санскрит хэл, ангаах ухаан, бурхан шашны гүн ухааныг судлах хөтөлбөртэй байв. 1950 оны зун дуур бүжгийн баярын нээлт болохоос нэг өдрийн өмнө дээрхийн гигантын далайлам халуун осны өрөөнөөс гарч байхдаа хөлд орно газар хөдлөж байгааг мэдэрсэж. Энэ газар хөдлөлт намдах үед ард олны дунд газар хөдлсөн явдал зүгээр нэг хэрэг биш, энэ бол муу ёрын тэмдэг гэсэн цуураа тархсан байна. Уг үйл явдлаас 2 өдрийн дараа төвдийн засгийн эрхийг барьж байсан Татаг Римбучи төвдийн хилийн харуул руу хятадын цэрэг гинэд цөмрөн дарсан тухай цахилгаан бичиг хүлээн авчээ. Өнгөрсөн намраас нэхлээд хятадын коммунистууд империалист төрөмгөлөгчдийн гараас чөлөөлөх зорилготой хэмээн төвдийн хил рүү үе үе давтлах болсон байна. Гэвч тэдний зорилго өөр байлаа. Далайлам энэ тухай хэлэхдээ төвд оронд асар их аюул тулгарсан, түүний арми ердөө 8500 офицер цэргийн тоотой бөгөөд асар олноор тологдох хятадын ардын чөлөөлөх арми эсрэг зогсож чадахгүй гэдгийг би сайн ойлгож байсан гэж. 2 сарын дараа буюу 10 дугаар сард 80,000 тоотой хятадын цэрэг Чамдогийн зүүн зүгт орших Дичуу голыг гатлан нэвтрсэн тухай мэдээг ласт хүлэн ав. Ингээд бодлохгүй ласч бууж өгөхөөсөр аргагүй болов. Өвлийн хатуун ширэн цаг ойртох тусам арт түмэн дээрхийн гигантнаас засгийн бүрэн эрхийг өөрийн гарт авахыг улам бүр шаардж эхлэв. Энэ төвшөртэй цагт төвдийн засгийн газар найчун Чойжинтэй зөвлөлдсөн эцэст
дэрхийн гэгэнтэн далай ламын өвдөг цөхрөн цаг нь ирэв гэж хэлжээ. 1950 оны 11-р сарын 17-ны өдөр зуны ордонд дэрхийн гэгэнтэн 14-р далай ламыг төвдийн засгийн газрын тэргүүнээр өргөмжлөх баяр ёслол болов. Тэрээр дөнгөж 15 настай байлаа. 11-р сарын эхэнд энхүү албан тушаалыг авахаас 2-7 хоног өмнө таст түүний ах ирсэн байна. Түүнийг харсан даруйдаа ах минь ямар их зовлон амссныг би шууд ойлгож үлээ гэж тэр бичжээ. Түүний төрсөн өдөг амдоо гүмбүм хэд хиттэн хилтэй тун ойрхон оршдог тул коммунистуудын хилтэндор маш хурдан оржээ. Түүний ахыг хийдэд бараг хоригдол шиг барьж байв. Далай лам ахыхаа тухай илгтээ хиттууд түүнд шинэ коммунист үзэл бодлыг үнэмшүүлэх орлого гэж оюу ухааны хөтөн чадлыг нь мохохыг хичээсэн. Дараа нь хятадын засгийг надад хүлээн зөвшөөрөх зорилгоор ласлуу явуулсан бөгөөд хэрв би эсэргүүцвэл тэр намайг алаад үүнийхээ төлөө шагнал хүртэх ёстой байсан гэж. Далай лам албан тушаалд орсонтой холбогдуулан ял хилтрүүлэх зарлиг болгож бүх хоригдлыг чөлөөлөв. Би ийм боломж олсондоо их баяртай байсан боловч зарим үед энэ нь гоник төрүүлэн байсан. Хожим шоронгийн газрыг дурандах үед хаашаа дотор ховоосон зөвхөн хідэн нохой хог дээр хоолны үлдэгдэл хаан ухаж байгаа нь харагдаж байлаа. Надад миний амьдралаас ямар нэг юм алга болчихсон мэт санагдж үлээ хэмээн төрсөжээ. 15 настай далай лам бүрэн хэмжээт дайны үдэн зогсож байгаа 6 сая ард олны маргаангүй удирдахч болсныхаа дараа нэн даруй засгийн газрын лам ба энгийн гэсэн хоёр шин даргаыг томилв. Тэдний нэг нь лам лусандаш удаахан хашир туршлагатай захирагч энгийн иргэн Луканга байв. Энэ талаар тэрээр бичгтээ тэдэнтэй мөн сайд нарын тахимтай зөвлөлдсөн эцэст би гадаадад Америк, Англи, Балбалуу эдгээр улсын засгийн газрыг бидний улсыг өмгөөлөн туслах тухай үнэмшүүлэн ятгах зорилгоор төлөөлөгчдийг илгээхээр шийдв. Бас өөр хэсэг төлөөлөгчд хятадлуу тэдний цэргийн хүчийг гаргах тухай ярилцсан тохиролцохоор явах ёстой байлаа. Эдгээр төлөөний хүмүүс энэ оны эцэст алсын замд гарцгаа. Үүний дараа тун удалгүй хятадууд дорнод хязгаарт цэргийн хүчийг зузаатгаж эхэлсэн тул би ихэнх том албан тушаалтнуудын хамт төвдийн өмнөг рүү шилжин хэрв нөхцөл байдал эрс модох тохиолдол төрвөл хурдан хил давж энэтхэгт цогтон гарахаар зэгсэв. Лосандаш Луканга хоёрулдаж өөрсдийн албан үүргийг гүйцэтгэх ёстой байв хэмээн төрсөжээ. Англи улс төвдийг эзэмших гэсэн хятадын санааг хүлээн зөвшөөрж байсанд итгэхийн аргагүй байв. Мөн Америк улс туслахад татгалзан хариу өгсөн явдалд дээрхийн гэгэнтэн маш их урам хугарав. Англи Америкийн зүгээс төвдийн хувь заяанд хайхрамжгүй хандсан байдалд урам хугарсан дээрхийн гэгэнтэн хятадын бүрэн хэмжээгээр цөмрөн орох явдлыг зогсоох зорилгоор сүүлчийн арга хэмжээг авч Бээжин лүү хятадуудтай хилзээ ихэр төлөөлөгчийг илгээв. Мөн энэ талаар далай лам дурсахтаа гэтэл нэг орой би ганцаараа сууж байтал радиогоор төвдийг инх 50 замаар төлөөлөх тухай 17-р зүйлгэрээнд бүгд нарамдах хятад ард улсын засгийн газрын төлөөлөгчд болон төвдийн орон нутгийн засгийн төлөөлөгчд гарын үсэг зурв хэмээн чирүүн бүдүүн хологоор зарлалаа. Хятадын тал төвдийн тамгыг хурамчаар үлдэж Абугийн толгойсон төлөөлөгчдийг энэ хилцээрт гарын үсэг зурхыг албатан тулгажээ. Ингээд хятадууд хэдийгээр бууны яманд орч төвдүүдийн найр тавимдхаа занг ашиглан төрийн эргэлт хийсэн юм гэж далай лам бичжээ. Дараагийн 9 жилийн хугацаанд далай лам хятадын цэргийн бүр мөсөн эзлэх зорилгыг зогсоохоор оролдож 1954 оны 7-р сард дээрхийн гигантын далай лам 1955 оны 6-р сар хүртэл үргэлжилсэн инх 50-ны хилцээр хийхээр хятадд түүхэн ажилтаа хийв. Тэр Мао Зэдун болон Жоу Энлай, Жүдэ, Дин Сяопи нарыг оролцуулсан хятадын үдэгдэгчтэй уулзсан байна. 1956 оны 11-р сараас 1957 оны 3-р сарын эцс хүртэл далай лам энэтхэгт байж Бурхан Багшийн Лагшин Мэндэлсний 2500 жилийн ой зориулсан баярт оролцсон. 58-аас 59 оны үед далай лам ласт шашны сургалт төгсөх шалгалт өгч байх үеэр хятадуудын улам даварч байгаа харигслалын тухай гайхал тасруулсан мэдээ ирсээр байна. 1959 оны 3-р сарын 10-ны өдөр хятадын генерал Жанзин төвдийн удирдагчдыг энгийн мэд санагдах үед хятадын бүжигчид оролцсон театрын тоглолтонд өрсөн урилга ирүүллээ. Удалгүй далай ламыг цэргүүд дагалдах эсгүй түүний бие хамгаалагчид буугүй байхыг заасан урилга дахин ирэхэд ласын энгийн ард олон их төвшөрт автсан. Тун удалгүй зуны ордонг тойрон 10,000 гаруй төвдүү цугларч залуу удирдагчийн амнаас нь тохиолдож болох бүхий л аюулыг тас цохох эрс шидэнгүй байдал төрсэн байла. 1959 оны 3-р сарын 17-ны өдөр Найчун Чожинтой зөвлөлдөх үеэр дээрхийн гигантын далай ламд нутаг орноо орхон гарахыг тодорхой зөвлөсөн байна. Хэдийгээр төвдөг орхон гарах боломж тун бага байсан ч амжилттай зогтож чадна гэж дээрхийн гигантны мэргийг Чожин баталж
Орон 10 цагийн орчимд 75 цэргийн хувц өмсөн цөөн тооны харуулын хамт бөөгнөрсөн хүмүүсийн дундуур арай гэж гарч Кёчо голын зүг хөтлөв. Энэ газарт түнте бусад чадар хүмүүс болон гэр бүлийн ойрын төрөл садангууд ирж нэгдцгээ. Энэ итгэгийн хилдээр 37 хоногийн дараа ирэхэд түүнийг торгон цэргүүд өгтөн авч Бомдилэ хот хүртэл дагалдав. Энэ итгэгийн засгийн газар далай ламд болон түүнийг дагагч нарт хорогдох газар олох зөвшөөрөл өгч байгаагаа аль хэдийнэ урьдчилан мэдгдсэн байлаа. Ингэж тэрээр Дарамсалаа аймаг хотод суурших болжээ. Оны 3-р сарын 31-ний өдөр Далай лам энэ итгэгийн ерөнхий сайд жавхарлал нэрөтэй болцов. Төвдөөс 4 ирж буй хүмүүст туслах арга хэмжээний талаар ярилцсан тохирчээ. Далай лам энэ итгэлүү 4 Дарамсалаад очиж тэндээ өөрийг нь дагаж ирсэн олон мянган төвд хүмүүсийг удирдан чиглүүлсээр ирсэн. Энэ байдал удаан үргэлжлэхгүй байх гэж бодож байсан ч Бээжингийн хяналт улам чангарч тэр боцох замгүй болсон. Одоогоос 10 жилийн өмнө Далай лам нэг маш чухал цаг хугацааг зарласан юм. Дэлхийн хамгийн алдартай буддын шашны зүтгэлтэн 90 нас хүрэх үед өөрийн хойд дүрээ тодруулах хэсгээ шийдэн хэмээн хэлж байна. Түүний энэ мэдгдэлт төвдийн буддизмд сүүлийн 600 гаруй жил гол үүрэг гүйцэтгэж ирсэн залгамж халааг төсгөл болгож магтгүй. Нөгөө талаас энэ асуудал хятадын эрх баригчдын шүдний өвчин болсоор байна. Өдгөө 86 настай түүний биеийн байдал сайн хэвээрээ байгаа хэмээн мэдээлж буйч хизээ нэгэн цагт түүнийг нас барсны дараа Аазад шашны томоохон хямрал нүрлэж болзошгүй гэсэн болгоомжлол нэмэгдэж байна. Олон жилийн турш Далай лам хойд дүрээ тодруулах хид хідэн хувилбар дэвшүүлж төвд гэхээс илүүтэй энэтхэгээс шин залгамжлагчаа сонгож тэрч бүхэл эмэгтэй хүн байж болох талаар санаа төвшүүлж байна. Гэтэл түүний өөрийнх нь сонгосон сонголтоос үл хамааран хятадын засгийн газраас төвдөөс шин Далай лам тодруулах нь зүйтэй гэж мэдэгдэх болсон юм. Энэ нь тус бүс нутагт хяналтаа улам баталгаажуулах гэсэн хятадын коммунист намын орлого гэж судлаачид үзэж байна. Асуудал энэ янзаараа үргэлжилбэл энэ итгэг хятад хоёрт тус тус өөрсдийн Далай ламыг сонгож магдгүй болоод байгаа билээ. Дарамсалаа төвтэй төвдийн бодлогын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан Дэнзэн Цэндэнгийн хэлснээр Далай лам төвдийн ард түмний хувьд маш их ач холбогдолтой хүн бөгөөд тэдний өнцөрхөг үзэл өвөрмөц байдлын бэлэгдэл билээ. Төвдийн арт түмэн хятадын коммунист намын сонгосон Далай ламыг хизээч хүлээн зөвшөөрөхгүй хэмээн тэр ирсэн. Хэрэг тэр гинтийн байдлаар нас нөхчүүл түүний хойд дүрийг хэрхэн тодруулах талаар албан ёсны баримт бичиг одоогоор байхгүй. Хятадын засгийн газар Далай ламын хойд дүрийг төвдөөс тодруулахаар зорж байгаагаа олон нийтэд ил тод мэдээлсэн бөгөөд энэ нь Бээжингийн бодлогод нийцсэн байх ёстой хэмээн мэдгдэв. 2007 онд хятадын засгийн газрын төрийн шашны асуудал эргэлсэн товчооноос төвдийн шашны тэргүүнүүдийн хойд дүрийг тодруулах менежментийн арга хэмжээгч баримт бичгийг эрхлэн гаргасан байдаг. Уг баримт бичигт төвдийн шашны зөвлөлтнүүдийн хойд дүрийг хятадын эрх баригчид тодруулж тэдгээр онц нөлөөтэй хүмүүсийг төрийн зөвлөлөөр батлуулах ёстой гэж дурджээ. Харин Америкийн нэгдсэн улс 2020 оны 12-р сард төвдийн бодлого дэмжлэгийн тухай хуулиа шинжилв. Ингэхдээ Америкийн нэгдсэн улс нь хэрвээ хятад улс төвдийн ард түмний хүслийг үл харгалзан өөрсдийн эрх ашигт нийцүүлэн Далай ламын хойд дүрийг сонгол хятадын албан тушаалтнуудад хориг авахар тусгажээ. Шинжээчид хятадын коммунист нам дараагийн Далай ламыг сонгохын тулд илүү залжин арга ашиглаж байна гэв. Тэд Бээжинд найрсаг ханддаг шашны тэргүүнүүд буюу Ванчин лам нарыг тойлж эхэлж. Далай ламын залгамжлагчийг сонгох цаг ирэхэд хятадын эрх баригчид бос төвдийн буддын шашны үдирдэгчид шин Далай ламыг сонгож буй мэд харагдуулахар бэлтгэж байна гэж зарим судлаачид үзэж байна. Ванчин лам нар бол хойд дүрийг тодруулахад хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг хүмүүс юм. Хятадын тал хойд дүрийг өөрсдийн талаар тодруулж чадахгүй байлаа ч гэсэн Бээжингийн талыг баримтлагч Ванчин лам нар шин Далай ламд шахалт үзүүлэх хэмжээний эрх мэдэлтэй хүмүүс гэдгийг судлаачид онцолж байна.